Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газраас 2022 оны 1 сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор боловсруулсан хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг улсын хурал 2022 оны 4 сарын 15-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаараа хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын ороон шилжүүлсэн билээ. Тус байнгын ороо Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу 22 оны 4 сарын 20-ны өдрийн хурлаанаараа нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төслүүдийн холбогдох зүйл заалт хэсэг зүйл хэсэг заалтад нэмж тусган эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор боловсруулсан хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын ороны танилцуулгыг хэлцэн шийдвэрлж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баатар байж. За байнгын ороны